Сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ээлжид сонирхолтой бичлэгтээ эргээд тавтай морил. Энэ удаагийн дугаараараа хүүхдүүд байтугай томчуудын шимтэн үздэг Wimpy Kid-ийн өдрийн тэмдэглэл цувралын дүрийн сонирхолтой баримтуудын тухай та бүхэндээ ярьж өгөх болно. Бичлэг маань таалагдсан цаашдаа үзхийг хүсэж байх юм бол subscribe товчон дээр дараад хажууд нь байгаа хонхон дээр нь дарж сүгийг маань дэмжээрэй. За ингийн үнсэмжлэгтээ орцгоё. Wimpy Kid өдрийн тэмдэглэл нь Америкийн зохиолч хүүхэлдэйн киноны зураач Jeff Kinney-гийн бүтээсэн Америкийн хүүхдийн цуврал бөгөөд дунд сургуулийн сурагч Greg Heffley-гийн өдөр тутмын амьдралаа өдрийн тэмдэглэлтэд дүрсэлсэн тухай өгүүлдэг. Тус зохиолч нь энэхүү зохиолоо 8 жилийн турш тасралтгүй бичсэн байдаг. 2004 онд Fun Brand болон Kinney нар нь энэхүү тус цувралыг онлайн хувилбарыг нь гаргасан ба энэхүү онлайн хувилбарыг 2009 он гэхэд бараг л 20 сая хүн үзсэн байдаг. Үүнээс үүдэн онлайнаар үзсэн хүмүүс хэвлэмэл хэлбэрээр буюу өөрөөр хэлбэл ном болгон гаргахыг хүссэн ба 2006 оны 2 сард Нью-Йоркийн комик шоуны үеэр алдартай хүнтэй номын гэрээ байгуулад зохиолыг хэвлэмэл номын цуврал болгон гаргасан байна. Энэхүү хэвлэл нь 2007 оны 4 сард гарсан бөгөөд тэр даруйдаа амжилтанд хүрсэн ба 2009 оны 4-р сард Times сэтгүүлээс зохиолчийг нь энэ цаг үеийн хамгийн нөлөө бүхий 100 хүний нэгээр нь нэрлсэн байдаг. 2004 оны 10-р сарын байдлаар уг цуврал нь 19 үндсэн бүлгээс бүрдсэн том хэмжээний бүтээл болсон. Онлайн хувилбар гарснаас хойш энэ номын бүх бүлгүүд нь эерэг үнэлгээ авсан ба 2020 оны байдлаар дэлхийд даяар 250 сая гаруй хувь борлогдсон нь бүх цаг үеийн хамгийн их борлуулалттай номын 4 дахь цувралт болсон байна. Мөн энэ цувралын аудио номууд нь Wimpy Kid цувралын үндсэн анги тус бүрээр нь бүтээгджээ. Энэ цуврал нь дэлхийд даяар 56 хэл дээр 200 сая гаруй ном 65 хэвлэлээр борлогдож 500 сая гаруй долларын орлого олсон байна. Одоогийн байдлаар тус цувралын сүүлийн цуврал нь болох 4-р анги нь 2017 онд гарсан бөгөөд кинод өмнөх 3 ангийн жүжигчдээс огт өөр баг ажилласан ба Родригийн дүрд авсан шинэ жүжигчин маш их шүүмжлэлд өртөж энэ шүүмжинд түүний амьдралыг бараг сөөрүүлсэн. За тэгээд өнөөдрийн gossip-д орохоос өмнө өмнөх 2 дүрийн товч танилцуулгыг та бүхэндээ хүргэе. Гуравдугаар цувралд тоглосон жүжигчнийг Devon Bostick гэдэг бөгөөд тэрээр 1991 оны 12 дугаар сарын 13-нд Канадын Онтарио мужийн Торонто хотод төрсөн. Bostick нь 2010-аас 2012 он хүртэл тус цуврал киноны Roderick Heffley-гийн дүрийг бүтээсэн байдаг. Харин сүүлийн 4-р цувралд тоглосон дүрийг Charlie Reid гэдэг ба тэрээр 1999 оны 10 дугаар сарын 22-нд Америкийн Калифорни мужийн Лос Анжелест төрсэн ба түүний хувийн амьдралын талаар тийм ч их мэдээлэл байдаггүй юм байна. Тэрээр энэ цувралын сүүлийн бүлэгт тоглосон боловч өмнөх дүрээ гүйцэж чадаагүй гэдэг айгүй их шүүмжийг авч исэн. Сүүлийн дүрийн Charlie Reid хэлэхдээ бараг 3 жилийн турш сэтгэл готролтой байсан бөгөөд энэ нь миний жүжигчний карьерийг бараг сөөрүүлсэн гэж хэлсэн. Үнэн дээр эхний Родригийн дүр маш өндөр түвшинд хүрсэн домогт дүр байсан. Анхны Родри бол бүх хүнд үлгэр дуурайлал болдог, бас үзэгчдийн хувьд маш ойр дотно ийм дүр байсан. Гэсэн хэдий ч эхний 3 дүрд гарсан Devon Bostick ер нь бол үрд цаашдаа энэ дүрд тоглох боломжгүй байлаа. Эхний Wimpy Kid кинонд тэр аль хэдийн 19 настай байсан бөгөөд 4-р ангид тоглосон бол 26 настай болох байсан. Greg-ийн дүрд тоглосон жүжигч нь анхны кинонд ердөө 12 настай байсан бөгөөд 2017 он гэхэд 19 нас хүрч сахалтай том ир болсон байсан. Цувралын бүтээгч нь зохиолч нь хэлэхдээ үүнийг дараах байдлаар тайлбарласан. Энэхүү цуврал нь болохоор Harry Potter-ийн дүртэй адил хүүхдүүдийн өсөлтийг ерөөсөө харуулахгүй, гол дүр болох Greg өсвөр насны өмнөх үе дээрээсээ насан зогссон мэт хിവэр байх ёстой. Тэгэхээр Harry Potter-ийн дүрүүд бол үе үе дээрээ том болоод явдаг бол энэхүү зохиолын санаа нь гэх юм бол яг тэр насан дээрээ гацсан юм шиг бүхэл дүр дээрээ адилхан байх ёстой гэж зохиолч үзэж исэн юм байна. За тэгээ Хооланд бүдүүрсэн булчинлаг болсон хойноо Wimpy Kid-ийн дүрд тоглох боломжгүй байсан учраас үүний үр дүнд 4-р ангид бүх жүжигчдийг шинжилсэн гэж зохиолч нь хэлсэн байна. За тэгээд үүний дараа бүх жүжигчид солигдсон ч киноны зүгээс үзэгчдэд ямар ч мэдээлэл өгөхгүй байсараад шууд трейлерыг нь цацсан. Тэгээд тэр үед бүр үзэгчид фэнүүд бүр шок болсон.
Трейлер гарсны дараа олон фэнүүд сэтгэл дундуур байгаагаа илэрхийлээд үгүй байлгүй дээ. Юу болсон юм бэ? Би хуучин жүжигчдийг илүүд үзэж байна. Одоо энэ хүмүүст ерөөсө таалагдахгүй байна гэх мэт маш олон шүүмжлэлүүд тэнд иржсэн. Wimpy Kid-ийн өдрийн тэмдэглэлд 4-р цувралын тухай олон фэнүүд муухай мэдрэмжтэй үлдсэн. Киног үзэгчдэд туршилтаар үзүүлэх үеэр үзэгчид эхэндээ инээж байсан ч гэрэл асах үед шүүмжлэл ихсэн тухай зохиолч хэлсэн байдаг. Үзэгчид их инээлдэж байсан ч үзүүлбэр дуусмагч бүгд асууж эхэлсэн. Яагаад энэ жүжигчдийг сонгосон юм бэ? Өмнөх нь хайцсан юм бэ гэх мэт. Тэгээ үзэгчид бас нэг юм хэлжсэн. Энэ шинэ Родриг бол яг Японы охин шиг харагдаж байна гэд тийм шүүмжлэлийг өгчээсэн. Яагаад гэвэл нөгөө 4-р дүр дээр нь гарч байгаа залуу маань нөгөө нэг Япон, Америк хоёрын ирлиз байсан юм байна л та. Тэгээд мөн дээрэс нь солигдсон залуу маань Японы ингээд холцтой болохоор яг кинон дээр гарч байгаа ээж аавтайгаа ингээд царай нь ямарч матч хийхгүй байгаадсан. Ер нь бол үзэгчдийн мэдрэмжийг би бас ойлгож байна. Миний хамгийн дуртай Harry Potter гэдэг кинон дээр одоо Harry Potter эхний 2 анги дээр гарчаад дараагийнх дээр нь Harry Potter-гийн шал өөр хүн гарч ирэх юм бол одоо бүгд шоконд орно штэ. За тэгээд энэ их дайралтын дараа цувралын сүүлийн бүлэг тоглосон нөгөө залуу өөрийнхөө нийгмийн сүлжээг устгах байсан бол анхны залуу болохоор 7 жилийн дараа өөрийнхөө YouTube суваг дээр амьдрал бол миний Родри биш гэдэг гарчигтай видеог постлж исэн. Кино баг болохоор энэхүү 4-р цувралын дараа 5 6 гэдэг цувралыг оруулах гэж байсан боловч одоо нөгөө залуугийн олон шүүмжээс болоод бүх зүйлийг одоо цуцалсан. За тэгээд тэрээр хэлэхдээ анхны кинонд би $75,000 олсон. Хэрэг бид 2 дахь киног хийсэн бол $125,000. Тэгээ 3 дахьыг хийсэн бол $300,000 олох боломжтой байх байсан. Гэхдээ бид нар дараагийнх нь хийж чадаагүй. Тэгээ энэ дайралтаас болоод ингээ бүх зүйл устсан гэж хэлсэн. Би бараг 3 жилийн турш сэтгэлд гутралд орсон. Би гарвал хүмүүс намайг шүүмжилж үзэн ядаж байх гэж бодоод ерөөсө гэрээсээ гардаггүй байсан. Үүнээс болж тэр жүжиглэхээ бүрэн орхиод жүжигчний карьер нь бүр сүрчихсэн. Тэгэд энэ болгоноос шантарсан байсан тэр үнэндээ би жүжиглэх хизээж тийм дуртай байгаагүй гэж хүртэл хэлжсэн байна. Тэрээр ерөөсөө өөрийнхөө чадвараасаа биш өмнөх дүртэйгээ харьцуулагдаж хүмүүст үзэн ядагдаж байгаа нь бүр өрөвчлөлтөө санагдчихсэн. За тэгээ 3 жилийн сэтгэл гутралд орсныхаа дараа түүнийг өсөхгүй байсан үзэгчд нь түүнийг хүлээн зөвшөөрж эхэлсэн. Үзэгчд нь болохоор Мерсер юу гэсэн гэхээр бидний хамгийн түүнд туслах сайн сонголт бол бид нар дуугүй байх эднэр гэсэн тийм нэг давлгаалсан одоо постууд явж эхлээд тэгээд Twitter дээр би түүний дүрд дургүй болохоос Charlie одоо rated хайртай эднэр гэсэн дуртай эднэр гэсэн тиймэрхүү постууд явж исэн. 2 дахь дүрийн залуугаас та энэхүү кинонд тоглосондоо харамсдаггүй гэж асуухад үгүй огтхон ч харамсдаггүй. Энэ бол миний амьдралын хамгийн том жүжигчний туршлага байсан бөгөөд би тэр кинонд оролцож тэр дүрийг бүтээж чадсандаа маш азтай байна гэж хэлжсэн байна. За тэгээ өнөөдрийн бичлэг танд таалагдсан бол subscribe дарахаа битгий мартаарай. Бичлэгэн дундуур өөрийн бодлоо хэлсэн учраас төгсгөлд нь хилээд байх зүйл алга дараагийн сонирхолтой бичлэгээр уулзтлаа. Баяр таа.